Баярлалаа дарга. Энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудал бол бидний мэддэггүй бусдын эдлдэг зовлон юм. Тэгээ бид нар чинь хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд болон иргэдээ хөдөлмөр эрхлэлийг дэмжин, нийгэмшүүлэн, урлаг спортоор дамжуулан нийгмийн амьдрал, бусдын адил ижил тэгш идэвхтэй оролцуулна гэдэг аман дээрээ маш их ярьж байгаа. Ачир дээрээ ганц цаалд оруулахаар зэрэг төсөн байнгын хараа дэмжээгүй байгаа юм. Өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг дэмжлээр бид анх удаа олимпийн аварга төрүүлсэн Харвагаар Баатар зүгтэн олимпийн аваргатай болсон. За хэрвээ энэ сан энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд хөгжүүлэх талтай авиасыг нээх эцэг эхчүүдийн дэмжлэг болох нь энэ асуудлыг оруулах юм бол сарын гэлгш цаа зөвхөн дуу хаагаараа давхар явахаар шуугаад байна. Заавал таха. Энэ чухал асуудлыг бол бид үл тоож болохгүй. Улсын хурлын гишүүд мэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эхийн зовлон ямар их гэж бодож байна. Бид мэдхгүй болохоор үл тоогоод байна. Тэгээ энэ сангаараа ялангуяа хүүхдийн тэр дундаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг дэмжиж чиглэл. Үнэхээр одоо улсын хурлын гишүүд бол санал нэгтэй байх хэрэгтэй. Даргалмаа гишүүн маань чухал санд гаргасан. Улсын хурлын эмгтэй гишүүд ярилцсан бүрэн дүүрэн дэмжиж байгаа. За дээр нь аауд эрэхтэй ч та бүхэн маань дэмжих хэрэгтэй. Яаж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээс татгалзаж тэр хүүхдүүдэд өгөө гэж хэлж чадчихжээ болохгүй. Хэрвээ улсын хурлын чуулга нар өнөдөр ийм одоо шийдвэр гаруул үнэхээр олон хүн гомдлоо үлдээх шүү. Би дахин хэлье. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудал бидний мэдлэггүй бусдын эдлдэг маш том зовлон. А бид хэрвээ ард түмний төлөөлөл юм бол би нар түмний энэ зовлон хуваалцах хэрэгтэй. Нэмэлэх үүрэгтэй. Тэгээ би та бүхний үүргээ биелүүлээрэй гэж уриалж байна. Баярлалаа. За. За хөрөл отор дарга төсвийн байгууллагын дарга. За түрүүн бас жаргалмаа гишүүн хэлсэн гэж сарын гэрэл гишүүний одоо асуултанд хариулъя. Энэ сандыг бол өчигдрийн хурлцсан төсвийн байнгын орондор бол жаргалмаа гишүүн гаргасан олон улс төв дэлхийн соёл урлаг спортын уралдаан тэмцээн наадамд оролцох бэлтгэл хангаж байгаа болон оролцох болцол хангасан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд дэмжлэг үзүүлэх гэдэг яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд сонгож аваад энэний зардлыг нь одоо баталгаажуулъя гэдэг юм сандыг бол жаргалмаа гишүүн гаргаж тайлбарлсан. За хуралдаанд оролцож исэн гишүүд бол ерөнхийдөө дэмжиж исэн болов уу гэж би бодож байгаа. Санлаа өгөхдөөч тэгсэн харин нөгөө цахимаар өгөх үед энэ санал дэмжигдэх үндсэн байгаа. Зүгээр энэ юу тоо олбогдчихоо гэж зүгээр бодцохтой бол би энэ сандгочр гишүүн хөгжлийг гэсэн дараа хамгаалал оролцоо гэсэн зүйлийг бас нэмсэн. Энэ санал нь бас үндсэн байгаа. Ингээд энэ гурван сандгочр гишүүний санал жаргалмаа гишүүний санал эднийг нийлүүлээ хийчихвэл яг энэ бүрэн агуулгаараа бас их хурлын гишүүдийн гаргаж байгаа энэ санал дэм одоо дэмжигдчих ийм боломжтой юм болов уу гэж харсан. Зөвхөн хөгжил ихгүй хамгаалал оролцоо гэсэн бас сандгочр гишүүний гаргасан санал хойно байгаа. Энэ хамтдаа шийдэхдээ явуулах зөвлөгтэй болов уу гэсэн юм бодлоо.